За үндсэндээ бол мэрэгжлийн холбоод энэ төрийн үйл ажиллагаатай үйл ажиллагаа уйлдуулж явах дээр бол дэмжиж байгаа. Ерөнхийд нь дэмжиж байгаа. Урд нь би бас танд саналлаад хэлжээ. Нэг асуулт байгаад байна. Яамдын үйл ажиллагаанд үндсэндээ бол хамтраад ажиллана гэж л ойлгож байгаа шүү дээ бид тий. Тэгэхээр энд яамдын бодлого, засгийн газраас гарч байгаа бодлого ерөнхийдөө бол салбарын бодлого руу хэрхэн оролцох вэ? Нэгдүгээр. Хоёрдугаар яамдын өөрсдийнх нь одоо бидний нэг том дутагдал байгаа гэдэг нь бол мэрэгжлийн байх, мэрэгсэн байх, за тэгээд тэр сонгон шалгуулалтаа зөв одоо хийгдээ төрийн албан дээр зөв хүн очсон мэрэгжлийн мэддэг, ажлаа мэддэг, туршлагатай байх гих мэтлээ олон шалгуурууд бас алдагдаад байгаа шүү дээ. Энэ дээр хэрхэн уялдаж хоорондоо ажиллах ийм эрх үүргийн холбоос үлбэсүүд хэр байгаа вэ? Нөгөө тэгвэр бодлогод хэр уялдаж орох вэ? Бодлогод хэр хитрхийн уялдаж ороод тэгээд татаж ангаагаад одоогийн байдлаар бол үндсэндээ мэрэгжлийн холбоодыг зарим одоо талаар бол маш сайн дэмжиж явж байгаа. Жишээ нь би бол одоо урд өмнө ч дэмжиж байсан сая сайд хийхдээ ч дэмжижсэн холбоодын асуудлуудыг. Энэ дээр юу гард вүхээр амбицийн шинж чанартай тийм саналуу дандаа орж ирэх гээд идэг. Яг мэрэгжлийн үүднээс биш, яг хөгжлийн үүднээс биш. Зүгээр бодлогод оролцсон нэг тийм одоо юу гэдэг одоо өөрөөр хэлбэл тэр бодлогын гадна байгаа болохоор бодлого руу орё гэсэн л ганцхан ирэмэлзэлтэй гүйж орж ирэх гээдэг болохоос биш. Яг мэрэгжлийн үүднээс явж байгаа ажлыг заримдаа бол одоо юу ах гэдэг идчих гээдэг л да. Тэгэхээр энэ уялдаан дээр хэрэг сайн зөв харж үзсэн бай. Энэ уялдаа ч зөв байвал энд бол хамтраад ажиллаж явахд бол болохгүй хэцүү л ерөөсө байхгүй. За уучлал гүшүү. За одоо бол яг тоогоор төрийн бус байгууллагууд гэхэд бүртгэлтэй 21,639, бүртгэлгүй 9,300 гэх шинжилсэн бүртгэлт амрагдаагүй гэхээр 30,000 төрийн бус байгууллага байгаа юм байна. За энэ 30,000 төрийн бус байгууллагаас одоо бараг нэг хүний шинэний нүдэнд бол нэг бараг нэг 5-6 төрийн бус байгууллага байдгаа гэдэг одоо ийм үзүүлэлтүүд бараг гарцсан. Тэгэхээр одоо тухайн одоо ямар нам төрийн эрх барьж байна гэдгийг шалтгаалаад тэр чиглэлийн төрийн бус байгууллагууд тухайн тэр 4 жилд нь үйл ажиллагаанд бэхжидэг. А бусад төрийн бус байгууллагууд нь оролцож чаддгүй гэдэг ингээд ийм олон гомдлууд бол байдаг. Тэгэхээр сая бас Батэрдэн гишүүний асуулттай бол би бас санал нэгдэж байгаа. Үүн дээр бол нэлээд их ярилцсан. А бас саналуудыг нэлээд сонссон. Тэгэхээр мэрэгжлийн нэгдсэн холбоонд тавигдах шаардлага бол энэ 5 дугаар зүйл дээр нэлээд тодорхой болгосон юм а. Гишүүн бол тухайн салбарт тасралтгүй одоо 3-аас дээш ажилласан бол заавал гишүүн. А гишүүн төрийн бус байгууллага бол гэт ямар байх вэ? Олон улсын байгууллагуудаа одоо ажилласан туршлагатай байна. Мөн одоо төрийн бус байгууллага төрийн байгуултыг гэрээ боож ажил гүйцэтгэсэн бас тодорхой 5-аас доошгүй жил ажилласан байна. Тэгээд одоо зүгээр энгийн гишүүд нь бол тэгээд ингээд шалгууруудыг бол нэлээд өндөр тавьж өгсөн. Гишүүнчлэл нь ямар байх вэ гэдэг дээр. Аа тэгээд энэ төрийн бус байгууллага хэрэг гишүүнээр орох юм бол салбартаа бас одоо 3-аас доошгүй жил идэвхтэй үйл ажиллагаа явуулсан нийтэд үйлчлэлдэг байна. Хувь хүн байх юм бол тухайн салбарын одоо нэг магистрас дэж боловсролын зэрэгтэй эрдэмтэн судлаач байна. Аж ахуй нэгж бол тухайн салбар 5-аас доош хүжил ажилласан байна гэдэг. Энэ дэр бол нэг тодорхой одоо тэдэн төрийн бус байгууллага тэдэн хувь хүн тэдэн одоо аж ахуй нэгж гээд нийтдээ нэг 15-аас дээш субъект байж ижил мэрэгжлийн холбоо байгуулагдана гэд ингээд тавигдах шаардлагуудаар нь заацсан. А хоёрт бол тэр мэрэгжлийн нэгдсэн холбооны их хурл гэдгийг нь бол нэлээх ойлгомжтой болгож эхэлж байгаа. Дүрм журм нь ямар байх юм? Холбооныхоо тэр ерөнхийлөгч яаж сонгох юм, бүрийн эрх нь ямар байх юм, их хурлын том юу ямар байх юм бэ? Гэр нам төвтөө энэ тогтолцооноос л энэ мэрэгжлийн байгууллагуудаа суурилсан тогтолцоо руу шилжээ гэдэг л ийм л одоо зорилгоор энэ мэрэгжлийн нэгдсэн холбоог нэрхцүүлэн байдлын тухай хуулийг бас баталж гарах шаардлагатай гэж үзэж байгаа. За 15 дугаар зүйл дээр болохоор сая Батэрдэн гишүүний хэлдэг мэрэгжлийн нэгдсэн холбоо төрийн байгууллагатай хамтарч ажиллах чиглэлүүдийг нь гаргаж өгсөн. Тэгэхээр нийтдээ энэ чиглэлүүд дээр бол нэлээд нээлттэй заасан байна. Жишээ нь одоо бол салбарын хүний нөөцийг чадварчлах дээр, зэрэг див дээр итгэмжил олгох дээр, мэрэгшүүлэг сургалтыг хүртэх зохион байгуулах чиг үүргийг мэрэгжлийн холбоодод нөгөөд явж бас болно. Одоо ч гэсэн бас практик дээр мэрэгжлийн холбоод нь бол өөрөөсөө энэ сургалтыг зохион байгуулад явж байгаа туршлагууд бол практикуд бол зөндөө байгаа. За төрийн өмчт болон төрийн өмч оролцоотой аж ахуйн нэгжүүдийн төлөөлөл удирд зүйл мэрэгжлийн нэгдсэн холбоодын төлөөллийг нь оролцуулъя. Салбарын бүтээгдэхүүн ажил үйлчлэгийн норм норматив дүрм журмыг боловсруулах баталгаажуулах хэрэгжүүлэлтийг нь зохион байгуулалтанд оролцуулъя. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн талаарх
сандуудыг нь бас оролцуулъя. Ингээд нийтдээ нэг 12 чиглэлээр хамтарч ажиллах болно гэдгийг зааж өгсөн. А тэгэхээр тухайн төрийн захиргааны төв байгууллага болвол гэрээгээ байгуулад одоо ямар чиглэлээр хамтарч ажиллах вэ гэдгийг өөрөө шийдэж явах болцоо та. Гол нь нэг зүйл шийдэгдэж байгаа нь жишээ нь одоо хүнсчтийн холбоо гэдээ байлаа гэхэд одоо маш олон одоо хүнсчтийн холбоо байдаг. Тэгээ одоо олон инженерүүдийн холбоо байдаг гэд. Эдгээр холбоод бол жишээ нь яамтаа заа харьцаж байгаа бол дотооддоо зохион байгуулалтаа хийгээд зөвхөн нэг мэрэгжлийн холбоогоор яамтаа харилцаж төрийн зарим чиглэлээр хэрэгжүүлээ гэд ингэж явж болж байгаа юм л та. Тэгэхээр энэ чиглэл рүү нь бол нилээд анхаарья гэж тооцсон. Харин тэр мэрэгжлийн холбооныхоо нөө итгэмжлийг нь хэрхэн хийх вэ гэдэг дээр заавал сайдын зөвлөөр орох уу? Эсвэл энэ орон тооны бус тийм нэг магадлалын итгэмжлэх зөвлөл шиг адистач хийдэг юм зөвлөл байх уу гэдэг дээр бол бас ажлын хэсгийг байгуулад ярилцах бол бололцоотой. Тэгэхээр энэ хуулийн хүрээнд бол энэ асуудлуудыг тодорхой тусгасан нэмэлт. За, 1 минут өгье. Учиралх гишүүний микрофон 1 минут. Тийм хэлбэрээр бол нэлээд одоо олон асуудлуудыг бүхэлд нь зохицуулах гэж нэлээ хичээсэн. А одоо бол манай одоо шинэ сая үндсэн хуулийн 2 дугаар хэлэлцүүлэг дээр мэрэгжлийн холбоо гэдэг үг өөр орцсон. Анх удаа мэрэгжлийн холбоо гэдэг үг бол ингээ хуулинд ороод өгч байгаа. Тэгэхээр бид бол мэрэгжлийн холбооныхоо бие даасан хуулийг гаргаад төрийн бус байгууллагын сонирхлыг бүлгэр ажилланаа. Мэрэгжлийн холбоо бол нөө эдийн засгийн одоо тэр төрөлжүүлэхэд нь за тэгээ салбарын яамны үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэхэд тэр нэг экспертүүдийн саналд өгүүлэлтүүдийг тусгахад гээд нэг одоо эдийн засаг тал руугаа илүү бодтой ажиллана гэж ингэж ойлгож байгаа маа. Тэгэхээр төрийн бус байгууллага мэрэгжлийн холбоо хоёр бол өөр ойлголтоо. Одоо энэ төрийн бус байгууллагын хуулийг ингээд хэлдэж яхад болвол мэрэгжлийн холбоотой энийг хольж утгаад байгаа маа. Энэ бол төрийн бус байгууллагыг бүртгэлжүүлэх асуудал ерөөсөө биш юм аа гэдгийг бас хэлье. За, гарамжаа өгшөн асуултаа асууя.